Ахмад наснууд тэтгэврт гарахтаа санхүүгийн хувьд ямар нэг бэлтгэлгүй байдаг нь зээл авч амжиргаа залгуулах нэг шалтгаан болтгоо. Дэлхийн бусад улс орнд залуучууд нь тэтгэврт гарахтаа олон жилийн өмнөөс бэлтгэж, тэтгэврийн хуримтлалын сан байгуулдаг жишээ байдаг байна. Манай дэм тогтолцоог нэвтрүүлэгч боломж болоо шийдлийн талаар дараах мэдээллийг бид бэлтгэлээ. Эхлээд ахмад наснуудын хэдэн хувь нь зээлээр амжиргаагаа залгуулдаг тухай баримтыг дурдъя. 2019 оны 12 дугаар сарын 31-ний байдлаар нийгмийн даатгалын сангаас 422 мянган иргэн тэтгэвэр авч байна. Үүний 54% нь буюу 288 мянган 757 тэрбум төгрөгийн зээлийн үлдэгдэлтэй байна гэсэн статистик гарсан. Улс их хурлын он тэтгэврийн зээлийг тэглэх хуулийн төслийг батлаагүй бол нийт ахмадуудын 50% нь зээлэс зээлийн хооронд амжиргаагаа залгуулсаар байна. Уг нь хүмүүс дор бүрний тэтгэвэртэй бэлтгэж, залуу наснаасаа хуримтлалтай болвол дээрхийн адил нөхцөл байдал үүсэхгүй байх боломж бий. Сая төгрөгийн цалинтай хүн бидний тооцоогоор 820 хэдэн мянган төгрөг одоо хэрэглээд явж байна гэдээ одоо бодтой байлаа шүү дээ. Байрны мөнгө, ховтос сонор тэгэл бүх төрлийн хэрэгцээгээ хангаа явлаа гэхэд одоо үлдсэн 160 мянган төгрөгийг урт хугацаатай хадгаламжинд хийчих юм бол 10 жилийн дараа, 20 жилийн дараа, 30, 40 жилийн дараа дэтгүрт гарахад тэр мөнгө нь бол нэлээ олон сая төгрөг. За бидний тооцоолсноор бол 75 сая төгрөг чөлөө болсон байдгийн. Орлого олохгүй болсон ч өөрийн хэрэгцээг хангахад хүрэлцэхүйц мөнгө орлоготой байхыг тэтгэвэр гэж үздэг. Харин манай тэтгэврт гарсан бол санхүүгийн хувьд бусдаас хараат болох магадлал илүү өндөр байна. Олон улсад ийм эрсдэлт хэрхэн урьдчилан бэлтгэдэг вэ? Олон улсын төвшөнд бол яадаг вэ гэхээр иргэдэн одоо тэтгэврийг бүр залуухаасаа тэтгэврийн хуримтлалыг бол эхлүүлээд эхэлсэн байдаг. Тэгэхээр энэний яаж тогтоодог вэ гэхээр нийт орлогынхоо 8-10 жилийн шууд үржүүлэл ботчихно гэсэн үг. Аюу хэлбэр тийм тооцоололтой байж байгаа. Тэгэхээр тэр дүн маань таны тэтгэврт гарсны дараа хэрэглэх хэмжээний мөнгө маань байна гэсэн үг. Тэтгэврийн сан буюу одоо би тэтгэвртээ гарахад миний олсон мөнгийг тэтгэв хувь болгож өснө гэсэн одоо мэрэгчлийн хүмүүстэй сангуудтай гэрээ хийгээд хүмүүс маань одоо мөнгө өсгөө авчдаг гэсэн үг байгаа. Таны ирээдүйн тэтгэврийн орлого хэд байх вэ гэдгийг тооцоолж, одоогийн амжиргаанд тань ямар нэг хүндрэл болохгүйгээр тодорхой хувийг нь хоригдлуулж, сан өсгөдөг жишг олон улсад хэдийнэ дадлуулжээ. Ингэснээр зөвхөн хувь хүний ирээдүйд төдийгүй улс орны хувьд ч эдийн засгийн тогтвортой байдлыг бүрдүүлэхэд тодорхой хувь нэмэр болдог байна.